Hi vlog, hi Nomi vlog. За, гэрээсээ гарчихсан явж байна. Тэгээд одоо би засах гэж байна гэж. <laughs> Над руу харуул. Хажуу тийш нь бол YouTube чи ингэдэж шүү дээ одоо. Йоо, манай найз жоохон юм шүү. Ойлгоорой. За, одоо бид нар яг Carrefour-ын гадаа ирсэн байна. Хүнс цуглуулъя. За, ингэж дагаад яваарай. Аа, хэтэрхт. Каш каш дуртай наач байгаа. Би кашанд дуртай шүү дээ. Эднээс авч үзье. Чамайг дараа нь идэж үзье за. За, ингээд гурван чипс авчээ. За, явж хям авъя. Oh shit. 삼겹살тай хамт идэхэд энэ хоёр л хамгийн гоё шүү. 삼겹살тай хамт бас будаа гоё зөгцөн. Будаагаа авцгаая бүгдээрээ. 6 будаа авах. Би будаа идэхгүй. За, гурван будаа л авъя те. Будаа юу? Манай найз будаа шахаад байна да. Гоё хям байна уу? Хагас хутлах энийг авах уу? Энэ гоё зүссэн юм биш. Хутга юутай шүү дээ. Хутга байгаа л да. Гэтэ яг хуу тэгэл угааж мугаана ядаргаатай шүү. Хям угаах гэдэг юм уу? Ямар юу авах юм бэ? Хям авах юм. Ямар хям авах вэ? За, одоогоор бол иймэрхүү юмнууд авсан байна. Гоё явж байна. Манай камерамен, би камерамен болсон. Бид 9 subscribe ч гэсэн камерамен түрээсэлж авсан. Аймар их зардалтай. Жолоочтой камерамен бай. Харин надад бол нэг баг байна. Аа. Нээрээ кимчи гэх юм энэнийг авчт юм уу? Энэ кимчи. Тийм ээ. This is nice. 이거는 nice. За, энэ бол зар сурталчилгаа биш байгаа шүү. Дуртай. Наач надад 100 авч өгөөгүй. Чи яах гээд байгаа юм? За, одоо ийш орж кофе уух гэж байна. Кофе уухгүй байсан. За, юу вэ? За. Тэнд нэг үлдчихлээ. Яг Энд дээр гарч сууя гэхгүй. Мордмоор байна би. Мордмоор байна. Заавармаар байна. Би тэгээд одоо түрүүн орох гээд орж чадаагүй газартаа буудалласан байна. Бүх байшин захиалгатай байгаа гэх тэгээд бид нар бүр гурванд ороод хүлээгээд тэгээ ярьсан чинь ашгүй нэг байшин гараад тэгээд энд чинь орж ирж гоё амарч байна. Тэгээд бид тэгээд хоолоо идчихээд одоо гоё гол явна. Гол нь хаашаа вэ гэсэн чи одоо тийш. За, тийшээгээ заяа 200 300 м явбал байгаа гэсэн. Нэ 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 хөөрхий. Ам руу чихээд шүү дээ. Яг гадаа гахаа гадаа шарчаар юм шүү дээ. Нөө яагаад? Жинро гэдэг байхгүй хараа. Тэр чинь энэ экспорт. За, ингээ энэ манай байшин байна. Байшингаа танилцуулъя. За, ингээд оронгуут энэ хэсэг нь өөрхөн гал тогооны хэсэг. Тэгэхээр ширээтэй. Ингээд хоёр ортой. Энд чинь бас хөөрхөн толитой. За, хоёр давхар руу гаръя гэнгүүт хоёр давхарт хоёр ор байгаа. Нэг нь энэ, нөгөөх нь энэ том юм ор. Энд чинь нэг өдрийн 400 мянга гэж байгаа энд. Ийм хөөрхөн байшинд орсон цэвэрхэн тухтай. Би дуртай шүү.. Алхаад байна, алхаад л байна. Явж гин үү? Ой. За, баярлалаа. Хөөрхөн цэцэгтэй болчлаа. Йоо, энэ ямар гоё зам бэ? Хөөе. Энэ ямар гоё зам бэ, залуучуудаа? Аа. Аймар гоё, дээш харангуут ногоон. Янучка. За, алхасаар л байна. Энд нэг ягаахан байшин байна. Нөгөө нэг юу гэдэг шүү дээ. Ягааны гудамж байдаг шүү дээ. Тэр ч байдаг ягаан байшин. Оо. Ямар гоё юм бэ? Надаа ус нэг талтай шүлээ. Чингис урсгал. Тэмүүжин Чингисээ мэддэггүй яа. Гадаа ирж. Галын үнэр аягүй гоё шүү дээ. Галын үнэр хаалга байгаа шүү дээ. За, би тэгээ сая гол орчоод энэ ч гоё чийлэрч агаад тэгээ одоо буцаад байшин руугаа ажиллаа явж гин. Аймар гоё юм аа. Адал явдалтай ой. Тэгснэ энд баг Ээ, хэн шөөж байна? Дуудсан уу? Яасан? Манай DJ ирдээ гэж. Сая би гайхалчлаа гайгүй. Ирдээ явлаа гэж. Уучлаарай гуйсан уу? Аа, гайгүй хуу. Гурван улсад чулхнаас гайгүй. Ямар зүс зүгийг хамталж юм бо. За. Аа, ийшээ саа тонгоогоорой. Манайхан тонгоогоорой. Яг одоо энүүгээр би юу чадахгүй. За. За, бид хэд эндээсээ явж явж байгаад газраа олоод ирлээ. За, нэлээд адал явдалтай явж байшиныхаа зүг чигийг оллоо. Гоёо гоё. Иймэрхүү адал явдалтай байхад. Чи хөөрхөн гүүрэмжтэй юм тий. Гоё юм биш үү? Диско. Зураг мураг авах. Аа. Би тэд өөр амралтын газар дамжиж орж ирлээ. Одоо манай найз тэр гүйгээд явж байна. Химээ химээ. Манай. Дүби дүби дүби. Манай энд бүр диско миско болдог юм байна. Ширээ байгаа. Сарны гэрэл гоё байна даа гэж дотор тэгээд хамгийн гол нь чинь хүн босоо зогссон. Өглөөний 8 цаг болж байна. Одоо бүр гоё юм. Яа, хоол байхгүй болчих. Аа, ёо ёо ёо. За, бид хэд гараад байшин юмнуудаа цэвэрлээд хог аваад явж байна. Нэг Хадас бөө бас. Энэчнээс бороо ирж байна. Машин дээр хараа. Аймар хүчтэй ээж. Одоо удахгүй над дээр ингэж хүчтэй бороо хэрэг орно гэсэн. Сайхан байна. Тэр бүр харагдахгүй. Юу, одоо бүр аймар хүчтэй орж байна. Ямар том бороо вэ? Аня! Аня, уурслаарай. Машина нээсэн үү?. Гай гоё шорлог хийж идэх гэж байна. Би тэгээд гол дотор байна. Энд гоё ус бүлээхэн гоё юм аа. За, манай шорлогны процесс явагдаж байна. Сая галаа асаачлаа. Галын мастер, шорлогны мастер хоёр байна. Ганцхан сая намайг зураг авдаг. Йоо. Шууд хайлж ирсэн. Real шорлог. Ямагучи гэж ийм хятад адам. Харин Яг тэр шиг харагдчих.